Оюуны хөгжил 4-наас Big Book номноос бодох бэлтгэл бүлгийн 10 хүртэл тоолж сурцгаая сэдвийг хамтдаа ажиллацгаая хүүхдүүдээ. Сурах бичгийн 44-р хуудас. Танилт энэ бол нэгийн тоо. Хардаа энэ бол 1 гэдэг тоо. Дагаад хэлдээ 1. Харин одоо хороогаа ашиглан харуулаарай. Хэдэн амьтан байна тоолоорой хүүхдүүдээ. Сурах бичгийн 53 дугаар хуудас. Танилт энэ бол 2 гэдэг тоо. Хардаа энэ бол 2 гэдэг тоо. Дагаад хэлдээ 2. Хороогаа ашиглан харуулаарай. Харин одоо хэдэн амьтан байна хамтдаа тоолоорой. 1 2 үлэг гөрвөлээ. Сурах бичгийн 57 дугаар хуудас. Танилт энэ бол 3 гэдэг тоо. Хардаа энэ бол 3 гэдэг тоо. Дагаад хэлдээ 3. Хороогаа ашиглан харуулдаа. Энд хэдэн шувуу байна вэ? 1 2 3. Сурах бичгийн 60 дугаар хуудас. Танилт энэ бол 4 гэдэг тоо. Хардаа энэ бол 4-ийн тоо. Дагаад хэлдээ 4. Хороогаа ашиглан харуулаарай. Харин одоо хамтдаа тоолоорой. 1 2 3 4. Сурах бичгийн 65 дугаар хуудас. Танилт энэ бол 5 гэдэг тоо. Хардаа энэ бол 5-ын тоо. Дагаад хэлдээ 5. Хороогаа ашиглан харуулдаа. Цэцгсийг хамтдаа тоолоорой. 1 2 3 4 5. Сурах бичгийн 70 дугаар хуудас. Танилт энэ бол 6 гэдэг тоо. Хардаа энэ бол 6-гийн тоо. Дагаад хэлдээ 6. Хороогаа ашиглан харуулдаа. Харин одоо хамтдаа тоолцгоё. Тэд пиццаг хэдэн хэсэг хуваасан байна вэ? Тоолоорой. Сурах бичгийн 73 дугаар хуудас. Танилт энэ бол 7 гэдэг тоо. Хардаа энэ бол 7-гийн тоо. Дагаад хэлдээ 7. Хороогаа ашиглан харуулаарай. Харин одоо тоолоорой. Хэдэн одоо байна вэ? Сурах бичгийн 77 дугаар хуудас. Танилт энэ бол 8 гэдэг тоо. Хардаа энэ бол 8-ийн тоо. Дагаад хэлдээ 8. Хороогаа ашиглан харуулдаа. Миний нүдний шилийг сайн хардаа. Хэдтэй адилхан байгааг хэлээрэй хүүхдүүдээ. Сурах бичгийн 81-р хуудас. Намайг сургаатай андуургаа хүүхдүүдээ. Энэ бол 9-ийн тоо. Дагаад хэлдээ 9. Хороогаа ашиглан харуулдаа. Харин одоо хамтдаа тоолоорой. 9 ширхэг байгаа зүйлсийг олж тоолоорой хүүхдүүдээ. Сурах бичгийн 83 дугаар хуудас. Танилт энэ бол 10 гэдэг тоо. Хардаа энэ бол 10-ийн тоо. Дагаад хэлдээ 10. Хороогаа ашиглан харуулдаа. Харин одоо зургийг анхааралтай ажиглаад тоолоорой. Баяртай хүүхдүүдээ, оюуны хөгжил Big Book номноос илүү олон сонирхолтой дасгалыг ажиллаарай.